Сайн байцгаана уу? Morning Star Чихэро тооны укулеле хичээлийг үзүүлье. Энэ дунд дөрвөн аккордыг ашиглаж байгаа. За, эхнийх нь ля минор, соль мажор, фа мажор, тэгээд ми септ буюу энэ аккорд. За, ашиглаж болох цохилтууд үзүүлье. Эхний хэсэгт нь зөвхөн доошоо хоёр цохино. Тэгэхдээ тоонд үзүүлэх юм бол 1 И 2 И 3 И 4 И нэг аккорд дээр нэг цохилт хийгээд дараагийн аккордоос элнэ. 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И. Жишээ болгоод эхний дөрөв мөрийг явж үзье. Сонсооч, сүүлийн удаа сонголт минь чамайг алдсан гэж юу хэлээч, яагаад гэдгийг дэргэд байхгүй чиний сүнс хаачсан бэ. За, тэгээ үргэлжлүүлээ цохилтоо жоохон баяжуулсан дээр байх. Яагаад гэвэл укулеле гитар шиг ингээд царайгаа дуу нь ингээд гоё сонсогдоод байхгүй учраас жоохон цохилтууд нэмэх нь зүгээр байдаг. За, дараагийн цохилт нь доошоо доошоо дээшээ дээшээ доошоо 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 дээшээ. Тоонд үзүүлбэл 1 И 2 И И 3 И 4 И И 1 И 2 И И 3 И 4 И. За, саяны цохилтоор үргэлжлүүлээд явъя. Ля минор. Би чамайг худлаа ярихад инээмсэглээд өнгөрч чадна. Бэлэгдэшгүй амлалт өгсөн чамд итгэж чадна. Би чамайг худлаа ярьсан ч инээмсэглээд өнгөрч чадна. Бэлэгдэшгүй амлалт өгсөн чамд итгэж чадна. Үг бүрийг чинь үнэн гэж шийдэхэд үйлдэл бүр чинь сэтгэл сэмэлдээ. Өөрийн 6 цаг чи намайг орхиод явахдаа юу бодсон бэ? Чиний бэлхүүс гоё халуухан харагдсан ч сормуус чинь ороход би чамайг харагдаа. Би чамайг харагдаа. За, тэгээд энэ саяныхаа цохилтын 3-ын арын И 4 И гэдэг дээр дандаа доошоо дээшээ доошоо дээшээ доошоо дээшээ гэж цохисон ч болно. Яг дууныхаа нэг оргил хэсгүүд дээр ч юм уу те, дуу чангарч байгаа эмоцтой хэсгүүд дээр ингэж цохиж бас болно. За, саяны цохилтоор төгсгөл хэсгийг нь яваад үзье. Энэ бүхэн эхлэхдээ аз жаргалтай хинэ хэн хэнийг мэдээ зайгаа барьж эхэлнэ. Дорон дотор минь үлдээсэн үнэр чинь хэвэндээ тэр бүх зүйл хэвэндээ. Үг бүрийг чинь үнэн гэж итгэхэд үйлдэл бүр чинь сэтгэл сэмэлдээ. Өөрийн 6 цаг чинь намайг орхиод явахдаа юу бодсон бэ? Чиний бэлхүүс гоё халуухан харагдсан ч сормуус чинь ороход би чамайг харагдаа. За, нэг иймэрхүү болох нь байна. Тэгээ та бүхэнд амжилт хүсье. Subscribe дарж бидний ажлыг дэмжихээ мартваа. Баярлалаа. Баяртай.